Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Онцгой байдлын ерөнхий газраас гамшигаас хамгаалах төрийн бодлого хууль тогтоомжийг олон нийтэд сурчлан таниулах, иргэдэд болцсогүй аюул ослоос өөрийгөө болон өрөөл бусдыг аврах хамгаалах мэдлэг олгох, гамшигаас урьдчилан сэргийлэх боловсролыг дээшлүүлэх зорилгоор онцгой байдлын цаг нэвтрүүлгийг бэлтгэн үзэгч та бүхэнд анхны дугаараа хүргэж байна. Монгол Улсын ерөнхий сайд Алтан хуйгийн бүгд найрамдах хятад улсад хийсэн албан ёсны айлчлалын бүрэлдэхүүнд онцгой байдлын ерөнхий газрын дарга онцгой байдлын хурандаа дуламд орж оролцож гамшигаас хамгаалах салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын онцгой байдлын ерөнхий газар бүгд найрамдах хятад улсын иргэний хэргийн яам хоорондын харилцан ойлголцлын санамж жижигт гарын үсэг зурлаа. Санамж жижигний хүрээнд албан хаагчдыг сургаж бэлтгэх, томоохон байгалийн гамшиг тохиолдсон үед аврам туслах, гамшигын хор уршигыг арилгах, хүн хүчний болон эд материалын яаралтай тусламж үзүүлэх, гамшиг судлалын хамтарсан шинжилгээ судалгааны ажил хийхэд хамтран ажиллах юм а. Энэ нь гамшигаас хамгаалах салбарт сүүлийн 10 гаруй жил хийгдэж байгаагүй том гэрээ гэж хэлж болно. Ер нь бол гамшигаас хамгаалах салбарт бол бүгд найрамдах хятад ард улстай 1999 онд одоо манад бүгд найрамдах хятад ард улсын дарга Зинзи Минго альчлахад хил орчмын ой хоёрын төмөртэй тэмцэх чиглэлээр хамтран ажиллах санамж жижиг зурсан байдаг. Энэ хүрээндээ бол одоо зүүн 3 аймгийн хил орчмын нутагт одоо ой хоёрын төмрөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр хамжилдаг. Өнөөдөр бол иргэний хэргийн яамтай зурлаа. Ер нь бол нийтийг хамарсан гамшигын үед бол эднийх иргэний хэргийн яам ажилдаг. За газар хөдлөлтийн чиглэлээр бол тусдаа агентлаг үйл ажиллагаа явуулдаг. За галт төмөр ойтойгоо бол ой улсын орон харилцдаг энэ 3 том салбарт байдаг. Өнөөдөр ингээд онцгой байдлын ерөнхий газар бол энэ 3 том салбартаа гурвуулантай хамтарч ажиллах гэрээнд зурлаа. Шинжлэх ухааны шинэ технологиг нэвтрүүлэх энэ онцгой байдлаа авах чиглэлээр бол олон хамтарч ажиллах чиглэл гарна баг. Айлчлалын үеэр онцгой байдлын ерөнхий газрын дарга онцгой байдлын хурандаа дуламдорж бүгд найрамдах хятад улсын иргэний хэргийн сайд эрхэмсэг ноён Лилиг овтой уулзаж Монгол Улсын онцгой байдлын байгууллагад тулгамдж байгаа гамшигаас хамгаалах боловсон хүчний мэргэшил боловсролыг дээшлүүлэх, гамшигын эрсдлийн үнэлгээний арга механизм, түүнтэй холбоотой хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгоход хамтран ажиллахаар тохиролцсон бөгөөд бүгд найрамдах хятад улсын иргэний хэргийн сайд эрхэмсэг ноён Лилиг овог тааламжтай цагтаа Монгол улсад ажлын ажил хийхийг удлаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн чуулганы шийдвэрээр 1989 оноос эхлэн гамшигын аюулыг бууруулах олон улсын өдрийг жил бүрийн 10 дугаар сард дэлхийн нийтээрээ тэмдэглэдэг уламжлалтай. 2013 онд тус өдрийг гамшигын аюулыг бууруулахад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоог нэмэгдүүлэх нь сэдвийн хүрээнд тэмдэглэж байгаа бөгөөд онцгой байдлын ерөнхий газраас улсын хэмжээнд хүн амын хөгжил, нийгмийн хамгааллын яам, Монголын улаан загалмай нийгэмлэг, дэлхийн зүүн Монгол зэрэг олон улсын хүмүүнлэгийн байгууллагуудтай хамтран хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг аюулт үзэгдэл, осол, гамшигаас хамгаалах, гамшиг тохиолдсон үед өөрийгөө болон бусдыг авран хамгаалахад сургаж дадлагжуулах, газар хөдлөлтийн гамшигын үеийн зарлан мэдээллийн тохиогоор ажиллах дадлаг сургуулиудыг зохион явууллаа. Энэ сүүлийн зөвхөн манай улс биш, дэлхийн хэмжээнд олон улсын хэмжээнд маш өндөр түвшинд яригдж байгаа зүйл бол энэ гамшиг ослын үед хөгжлийн бэрхшээлтэй иргэд хараагүй иргэдэд хэрхэн туслах уу тийм ээ. Гамшиг ослын үед тэдэнд одоо яаж мэдээлэл хүргэх үү гэдэг өөр их ноцтой асуудал болж хувираад байгаа л да. Тэгэхээр манайх одоо энэ чиглэл бас анхаарж байгаа нь өөрөө эхэлж байгаа нэг авууштай зүйл. Монгол улсын нийт хүн амын 3.7% нь хөгжлийн бэрхшээлтэй гэсэн статистик мэдээлэл байгаа бөгөөд эдгээр иргэдийн асуудал нь нийгмийн халамж, хамгааллын асуудал төдийгүй нийт хүн амын хөгжлийн талаар баримтлах бодлогын төвд байх ёстой чухал асуудал юм а. Хараа, сонсгол, хөдөлгөөн, оюун ухааны саадал зэрэг олон төрлийн эрхтэн тогтолцооны алдагдaltaй хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд гамшигын талаарх мэдлэг дадлагыгч тэдний онцлогт тохирсон арга хэлбэр, хэрэгслээр түлхүү хүргэх шаардлага гарч байна. Төвийн дүүргүүдэд байрладаг хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүүхдүүдийн одоо 6 сургууль байдаг. Энэ сургуулиуд дээр одоо бид сургалт дадлагыг явуулж, за гамшигын үед хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд, сурагчид одоо эд маань одоо ямар байдлаар одоо өөрийнхөө аюулгүй байдлыг хангах ёстой юм. За энэ сургууль дээр зохион байгуулж байгаа багш, менежерүүд эдгээрийг одоо гамшиг гарсан үед яаж аюулгүй газарт хүргэх ёстой энэ одоо байдлаар онцлог одоо болгож явуулсан. За бид студидтэй онцгой байдлын ерөнхий газрын галт төмөртэй тэмцэх газрын дарга онцгой байдлын хурандаа залуу хүүтэй ярилцаж байна.
За хүүтний эрч чангарч халаалт галгаа гэсэнтэй холбогдуулаад ялангуяа гэр хорооллын айл өрхүүдэд энэ ахын гал төмрийн одоо дуудлага нэлээд ихсэж байгаа. Ер нь энэ гал төмрийн шалтгаан нөхцөл нь одоо ямар шалтгаан нөхцөлд байна вэ? Танай газраас гаргасан судалгаанаас харж байхад энэ гарсан гал төмрийн 40 гаруй хувь нь одоо иргэдийн нөгөө үнс тормоо ил задгаа асгаснаас үүдсэн байна гэсэн судалгаа байсан л да. Тэгэхээр 2013 оны эхний 10 сарын байдлаар бол нийтдээ улсын хэмжээний 3274 удаагийн гал төмрийн дуудлага гал унтраахынгууд гарч ажилласан байгаа. Манай ард иргэд үндсэндээ одоо энэ хавар намрын хувийн ажилтны энэ үед бол одоо ялангуяа гэр хороолд байгаа айл өрхүүд нэг өнжмөл өвс хатсан, шаралсан өвс ногоогоо их шатаах юм. Үүнээс болоод одоо галын зөвчил тэгээ чи утаа хараад хүн гал гарч ийна л гэж дуудлага өгдөг. Гал унтрахыг яваад очихлоор одоо өөрснөө зориудаар шатааж байна. Бид нар хяналттай ингэж юу хогоо цэвэрлж яах гэсэн ийм байдлаар ханддаг. Ард иргэд ахын хүрээндээ галын ээлгүй байдгийг хангахгүй байна. За тэгээд ганцхан үнс нурам биш. Эннээс одоо гадна цахилгаан эрчим хүч ашиглал төвсөлтийн буруу гэдэг. Одоо манайхан плетиг юугаа залгаад орхидог. Одоо нэг хэрэгээ юу залгуураас маш олон хэрэглэгчийг салаалдаг, зориултын бууц ус тавьдаг гэдэг ингээд маш их зөрчлүүд байна. Тэгэхээр одоо ер нь энэ ахын хүрээндээ л манай ард иргэд галын ээлгүй байдлаа хангачих юм бол энэ улсын хэмжээнд гарч байгаа гал төмрийн одоо тоо түүнээс учрах хохирлын хэмжээ бол маш өндөр хуваар одоо буурах боломж байна. Тэгэл энэ зөвлөс нэг асуудал байгаад байна. Энэ юу гэхээр энэ ялангуяа одоо энэ ахын гал төмөрт бага насны хүүхдүүд ихээр өртөж байгаа асуудал. Тэгэхээр энэ ер нь одоо нөгөө эцэг эхчүүдийн асран хамгаалагчдын анхаарал халамж тийм ээ одоо болгоомжгүй байдал бол одоо хариуцлагатай холбоотой байх. Тэг ер нь та энэ иргэний хариуцлагын талаар бас ямар бодолтой явдаг вэ? Бага насны одоо 20-18 хүүхэд одоо энэ гал төвчс нас орсон юм судалгаа байна ихний 10 сарын байдлаар. Энэ ямар байдалтай байна гэхээр манай аав ээж эцэг эхнэр ажилд явахдаа юм уу одоо ойр зур дэлгүүр оршинд гарахдаа хүүхдийг бага насны хүүхдийг цоожилж байгаа ч тийм нөгөө бага насны хүүхэд юу гэдгийг одоо нэг 100 фишингийнхаа амын онгойлгоч байдаг юм эсвэл одоо нэг бөмбөг өшгилж гүйж яагаад орон доогуур оруулж байгаа шүдэн зурдагч байдаг юм. Ийм хүүхдийн гинэн болгоомжгүй үйлдээс болоод одоо гал гаргаад тэрэндээ ямар ч буруугүй энэ бага насны хүүхдүүд одоо хөтөж байгаа хамгийн харамсалтай юм. Энд дээр л одоо манай иргэд туйлын болгоомжтой байх нь зүйтэй байна л да. Тэгэхээр энэ гал унтраах автомашин техник тоног хөрөмжийн хангалт төр нь ямар түвшинд байгаа вэ? Жишээ нь одоо нийслэлийн хэмжээнд 14 гал унтраах ангиулаа гэхэд яг төчнэн автомашин техник хэрэгсэл байх ёстой гэсэн тийм стандарт байдгүй. Орон нутагт жишээлбэл нэг гал унтраахыг хэдэн автомашинтай авах ёстой гэдэг ч юм уу. За өнөөдрийн хувьд бол одоо нийслэл Улаанбаатар хот сая бус төсөлмжийн хүрээнд 22 машин ингээ 39 автомашинаар 100% хангаглаа гэж ингэж ярьж байгаа. А гэхдээ энэ нь яг ингээд бүх стандартынхаа шаардлагын дагуу хангахчгүй энэ бас биш. Одоо орон нутагт бас хуучин автомашинуудаас салж чадаагүй байгаа юм би засаг даргын гамшигын нөөц хөрөнгөнөөс гал унтуудынхаа техникийн одоо хүчин чадлыг сайжруулахад хандив оруулаа гэж. Тэгэхээр энэ бас тодорхой хэмжээнд шийдэгдэх байгаа гэж бодож байна. Гал төмөр аюулаас хэрхэн урьдчилан сэргийлэх талаар анхааруулга зөвлөмж өгсөн онцгой байдлын ерөнхий газрын гал төмөртэй тэмцэх газрын дарга онцгой байдлын хурандаа залуу танд баярлалаа. Баярлалаа. Онцгой байдлын ерөнхий газраас үзүүлж байна. Иргэн та цахилгаан тоног төгөөрөмж, цахилгаан дамжуулах утас, уртасгагч залгуур, унтраалганы бүрэн бүтэн байдлаа шалга. Эвдрэл гэмтэлтэй зориулалтын бус халаах хэрэгсэл цахилгаан тоног төгөөрөмж, цахилгаан утас хэрэглэхийг хориглоно. Түмэн та хаан гамшигын эрсдлийг бууруулах иргэдийн оролцоо. Аюул ахын осол гэж юу вэ? Аюул ахын осол гэдэг нь гадаад хүчин зүйлсийн нөлөөллөөр тодорхой цаг хугацаанд тодорхой газарт хувь хүн болон түүний хүрээлэнгүй орчинд үүсэх гинтийн таагүй байдал юм. Аюул осол нь урьдчилан таамаглахын аргагүй гинтийн байдаг нь ихээхэн хор уршиг дагуулдаг. Манай улсад гардаг хүүхдийн гэмтлийн тохиолдлуудын дунд ахын осол баггүй хувийг эзэлж байна. Үүн дотроо түлэгдэлд химийн бодисоос хордох, зам тээврийн осол, усны осол зэрэг тохиолдол баггүй байдаг. Ийм ч учраас аюулгүй амьдрах ухааны үнцийг ярихдаа юун түрүүн ахын ослын талаар авч үзэж байгаа юм. Аав ээж ах эгч нарын чинь аюултай хол байгаарай гэж хамгийн их анхааруулдаг зүйл чинь юу вэ? Галаас хол бай,
халуун эндүүнд түлэгдэх вэ? Өндөр тавилга руу бүү авир цонхны тавцан дээр гарч болохгүй. Замаа сайн харж яв. Танихгүй хүнд хаалгаар тайлж өгч болохгүй. Хурц үзүүртэй, эртээ зүйл барьж болохгүй гэх мэт олон анхааруулга хэлдэг нь санаанд чинь орж байгаа үзье. Тэгвэл эдгээр анхааруулга бүр нь ахын осол гэсэн ойлголттой холбоотой гэдгийг хүүхдүүд та бүхэн ойлгож авсан биз. Өдөр тутмынхаа амьдралд болгоомжтой аливаа осол аюулаас хол байж сурах нь хүүхдүүд та нараас өөрөөс чинь ихээхэн хамаарна. Төр ард түмнийхээ өмнө хүлээсэн үүрэг өргөсөн тангарахтаа үнэнч байж шаардлага гарвал амнасаа үл хайрлан тэмцэхээ батлан тангаргалдаг эр зориг ахваалдсан ба зөвхөн онцгой байдлын албаны хөвгүүдэд л байдаг үлээ. Эр зориг залуусынхаа төлөөллийг танилцуулж байна. За 18 дугаар Галуунтар хаан гэж ангид гасногчор ороод тэндээ ажиллаж байгаа. Төв Галуунтар ангид гасногчор шилжиж ирээд тэгээ өнөөдөр хүртэл 19 жил Галуунтрах үйл ажиллагаанд оролцоод ингээд явж байгаа. Анх галд орж байхад бол бас бидний одооны нөхцөл байдлаас бол ондоол гэсэн л да. Тэр үчи одоо бид нар чинь Брезентийн хувцастай галд явчаал өвөл тэгэл оройн одоо галд явчаал буцахтаа өмнөд чинь ингээд нэл мөс болтсон нугалж чадахгүй. Тэгээ нэг нэрээ гიშгүүлээл өвдгөн дээрээ гიშгүүл нугалж ийж тэгжээж машиндаа сууж буцаж ярьдаг гэсэн. Буцаад дөнгөж орж ирэл хувцаа хатаагаал дөнгөж хатаагаал мөс чинь нойтон болоод ингээд ингээл ирэнгуут дахиад хаяг аваад гардаг. Тийм байсан. Одоо бол бас харьцан сайхан болсон. Байгууллагын зүгээс те хөдөлмөр аюулгүй ажиллагааны талаар бол маш анхаарч нэлээд сайн хийсэн гэж би боддог та. Гасногч гэдэг хүний хамгийн бахархалтай, хамгийн сайхан нь бол одоо бусад иршүүлээс илүү те хаалт самбайг сорсон энэ үжил гал дээрээс хүний ам аврна гэдэг бол мэдээж те тэгэхээр бас бахархав штэ. Нэг ойлголцохгүй баг бүрдэхгүйгээр гал төмнийг унтраана гэж ерөөсөө тийм байдаггүй. Баг бүрэлжээж одоо энэ хүн ингээд уршаа гүүгээ явж байгаа. За би одоо хойноос нь ийм барьж байгаа шүү. Одоо би ингийн байх шүү гэдэг нь яг ингээд өөрөөснөө ойлголцоод явцдаг. Манай салаанд доотлол нь 18 настай. Дээдл нь 52 настай. Эдгээр мөн бол үнэхээр сайхан шижигсэн залууч. Өглөө одоо ард иргэдийнх нь тий амнаас битээс үдээсээ гал ус баг гараасаа ажил залбирч хүлээж ичэнд байгаа юм да. Очоод аль багштайгаа нүрийг харахад бүгд л нэг тий цоглог тий аюу гоё байхад бол улам урам ордог. Тэгж эхлээд хамт олонхоо сэтгэл зүйг нэлээд судалж ээж тэгжээж одоо яалчгүй харуулгын томлолтон дээр очиад байлданы шугамлууд дагуулж авдаг та. Нэг одоо өнөөдөр нэг алд явал нэг ихэд бүх хүмүүс дотор янз янзын бодолтой байдаг. За өнөөдөр энэ айл те өвөл цагаан сараа шиний нэгний өглөө ингээд яваад очиод гэр оронгүй болсон энэ хүмүүс одоо яандаа зарим нэг гэж боддог. Зарим нь ингээл одоо хүн ингээл авраал хүүхдийн ч юм ингээл авраал гараал ирэхэд зарим нь баярлж идэг. 90-ад онд чинь бид нар чинь одоо ингээл ер нь жоохон тийм хатуу сургалтуудын нэлээд өдөр тутмын сургууль гэтэл ерөөсөө нэлээд чанга хийлгдэг. Тэр хатуужлыг даван туулсан хүмүүс бол ерөнхийдөө цааш үлдээл яваад байгаа юм л да. Гасногч гэдэг аврагч гэдэг хүний хойно асар том ачаал байгаа. Энийг бол одоо яг биегэлтүү бүхэл гасногчтой харилцан амьдралыг те одоо эмэгтэй хүн те гэр бүлийн хүн бол авч явдаг. Гэр бүлийнх нь шил бас л бэлтгэл бэлэн байдалд байдаг гэж боддог шүү дээ. Яг бэлэн байдал шүн ингээл дуудагдал түргээ аваад явхад гэр бүлийн хүн бас цугад босоол те хоолундын бэлдэж өгöd ховцсон бэлдэж өгöd тэгэл бас л бэлэн байдалд ажилладаг л гэж боддог шүү. Галын ажил их хүндэлтэй. Галаар би бол боддоо шүү дээ. Ер нь ар гэр нь маш сайн бат бөх байх хэвээр. Манай ах хоёр ах гал командд байсан. Манай хоёр эгч бас гал командд байсан. Ер нь галынхныг ер нь мэднэ л дээ. Тэгээ сүүлийн үед бол би ингээл яах вэ өглөө болгон залбирна. Тэгэл өдөр нэг уцаар ярихгүй болохоор надаа яасан бол гэж санаа зовол. Тэгэл өглөө гарахтаа тэнгэр хангаа харж гарна. За одоо өнөөдөр тэнгэр ямар ах бол шуургатай байх юм бол за нэг одоо юу н гал ус нь гарчих үедээ эсвэл одоо бороо ороосоо ч гэдэг юм уу. Одоо би бороо орохыг дуртай шүү дээ. Бороо оруулах маш хэцүү. Ер нь гэртээ тогтохгүй. Тэгэл ороод ирэхэд энэ хүн чинь ингээл хөл дөрөө тогтож чадахгүй гуйвал. Тэгэл хамрынхын нөх мөхн ингээл нийл утаа өнөр олцсон л орж ирж байгаа юм чинь. Ажил дээр усанд ороод ирсэн л гэж байгаа юм. Тэгэл хичин л утаа өнөртэй байгаа байхгүй. Тэгэхээр ер нь их хэцүү. Ер нь бол хүмүүс маш сайн ойлгож явах хэрэгтэй. Манай бол Арангаа аймгийн Чулууд нутгийн манай гэр бүлээс бол цэргийн бөгөөд мөрцтэй хүн байдгүй. Тэгээд би одоо ганцаараа одоо гэрээсээ мөрцтэй. Төв командад одоо 10 дугаар ангид ажиллана гэдэг. Маш сайхан бахархууштай нэр төртөө л ажилтаа. Одоо миний өдөрж байгаа салаа бол одоо яг
200 гаруй дуудлагад нь явсан байгаа. За үүнээс одоо яг 40 хүний яг нэг гамшигын голомтоос те яг гал төмөр дотроос нь аварсан. Цаад 100 гаруй хүнийг бол одоо яг бутаацлтын бүсээс амь насыг эрсдэхээс нь эрүүл мэндийг хамгаалж байгаа гэсэн маш том гал дээр очиод ингээ галаа унтраагаад ард ирдийнхэн өмч хөрөнгийг амь насыг авран хамгаалаад тэгэл буцаж явхад бол үнэхээр сайхан болох шүү дээ. Энэ мэрэгжил ийм байх байсан шүү гэдгийг л одоо доктор бодгож нулимс сурч идэх дөө. Онцгой байдлын цаг нэвтрүүлгийн анхны дугаарыг хүлээн авч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.